эсвэл хөрөнгө оруулна гэдэг нь өөрөө бол одоо хамгийн нэг найдвартай яг нэг бодиттэй одоо хувьцаа coin ч юм уу тэрнээс одоо арай илүү найдвартай үйл хөдлөл хөрөнгийн үнэ бол байнгын тогтмол хугацаанд те цаг хугацаанд ирэхээр байнгын өсч идэг юм баадаг. Монголоос гадна ер нь бид нэр хаана хөрөнгө оруулалт хийвэл үйл хөдлөлийн чиглэлээр хөрөнгө оруулалт хийвэл тохиромжтой байдг юм бол улс орон болгоноос ашиглалтаад өөр ер нь яг тухайн хүн яг юу хүсэж байна вэ? Ер нь цаашдаа аль оронд амьдрах боломжтой вэ? Эсвэл аль орон руу одоо байн гэхээр явдیں۔ Эсвэл өөр хүмүүс нэг хаа сурах гэж байгаа нэ? Тэр одоо ирээдүйнхээ өөрөө амьдралынхаа төлөвлөгөөнд одоо уялдуулж авал зүгээр. Жишээлбэл одоо магадгүй те за окей за хүүхдүүд маань ингээ 10 жилээ төгсөж гин за Канадад ч юм Америкт ч юм уу сурах юм байна за тэнд нь ингээл дотор байрны мөнгө төлж агаар те тэнд нь ингээд бид нар өөрсдөө ингээд одоо 10 жилийн визтэй ч юм эсвэл банк оршин суух хэрэгтэй ч юм уу тэмэрхөө бол за окей хүүхдүүд ихе сургуулийнх нь хажууд ингээ те өөрсдийн гэсэн үл хөнгөтэй болчээ бид нар амралтаараа тэнд очиж хүүхдүүд маань тэндээ амьдраг гэдэг ч юм уу те тэмэрхөө байдлаар яг өөрсдийнхөө амьдралын цаашдын урт хугацааны төлөвлөгөөнд уялдуулж авал их зүгээр. Өнгөрсөн жил асах нөгөө Дубайд бас очиж байсан. Тэнд бас яг ингээд MR, Damac гэлээ ямар том одоо нөгөө developer компаниудтай очивол залцлуудыг нь хараад ингээд жахад бол тэнд л яг нөгөө хөрөнгө оруулалт гэдэг бүр жинхэнэ утгаараа ингээд өгчсөн. Тэгээд хөрөнгө оруулагчдад одоо бүхэл таатай, найдвартай, итгэж болох үсттэй. Тэгээд дээрэс нь ингээд өндөр өгөөж гэх мэтчлэг хөрөнгө оруулагчдээ яг юу хүсдэг вэ? Яг тэр бүхнийг санал болгож байгаа байхгүй юу? Гадаадад гэлтгүү Монголд үйл хөдлөл хөрөнгө худалдаж авах ч гэсэн маш их юм судлах шаардлагатай болдог тийм. Тэгэхээр одоо чинь тухайн барилга баригдах уу, баригдаж дуусах уугүй юу? Зарцаад тэнд тодорхой хэмжээний мөнгө төгсгөх үгүй юу гэдэг тал дээр ч юм уу. Яг энэ тал дээр гадны хууль эрх зүйн нөхцөл нь ямар байдаг юм бол дээр яг би нөгөө түрүү ярьсан тийм Дубай дээр жишээ авахад бол тэнд айгүй гоё юм тогтолцоод байгаа байхгүй. Барилгын компаниуд нь одоо барилгынхаа зөвшөөрлийг авахдаа тухайн барилгыг заавал одоо дуусгах хэмжээний одоо мөнгө өрөнгөтэй гэдгийг батлаад тэрийг ингээд эскро танснаар байршуулаад тэгжиж нөгөө тухайн барилга барих зөвшөөрөл авдаг. Тэснэрээ эргээд тухайн одоо үйл хөдлөнгийг авч байгаа хүмүүс нь бол тий за энэ яг ингээд хугацаанда яг орох юм байна гэдэг бүрэн итгэлтэй байдаг. А томоохон одоо хөгжүүлэгч компаниуд нь тэрнгээрээ бас одоо өөрсдөө нэр хүндийг те сурталчилгаа гэх юм уу те ингээд хийдэг тэр нь одоо нэг тийм асуулт биш те яг барилгын хугацаанд орох уу яг хэзээ орох уу гэдэг нь бол ерөөс асуулт бол биш ингээд тийм одоо читгэхгүй те ингээд тогтцсон байдаг юм лээ тэр нь бол хөрөнгө оруулагч хүмүүст оо яг ингээд хугацаанд орох юм байна за тийм яг ингээд үе шаталтаар борлуулалтууд нь эхлэх юм байна а үнэн нь ингээд те одоо би ийм үнээр захиал өгч байгаа бол те жилийн дараа үнэн юм болчих юм байна а би юм одоо график төлөлтөөр хийх юм байна. За би ингээ 30% нөхөрчих юм бол би эргүүлээ зарах бол яг одоо тухайн үеийнхээ зах зээлийн аншаар зарах боломжтой юм байна гэдэг ч юм уу. Ингээд маш юм найдвартай байдлаараа бол Дубай үнэхээр таалагдсан. Өнгөрсөн жил бол бас Remax юмдээ бас 3 одоо борлуулалт хийгдсэн Дубай руу. За манай дээр яг гарсан тэр 3 гүлгээ болохоор өөртөө ингээд амьдрах зорилгоор гэтэл 26-нд ашиглалтанд орно. А яг амралтайхаа үеэр очиж амьдраад бусад үед нь буцаад ингээд төрөөслөх зорилгоор тэгээд тэр хөнгөн менежментийн ч гэсэн ингээд өчтдөг одоо ингээд таних байхгүй хугацаанд тэр тань одоолөр ингээд чинь тэ ингээд арчлаад ингээд бусад төрөөслөгчт нь ингээд үзүүлж харуулаа төрөөслүүлээд төлбөрийг ингээд танд ингээд яагаад ингээд менежмент хийх үйлчлэг ингээд давхар явчихдаг. Одоо ингээд хувь хүн ямар нэг агент юм уу реалтраар дамжлахгүйгээр гадны зах зээл дээрээс үйл хөдлөх хөрөнгө худалдаж авах боломжтой. Одоо магадгүй байгаас эсвэл Америкаас тийм боломжтой. Дубайд бол ерөнхийдөө зуучлал кейсэлээ тэр тухайн хөгжүүлэгч компани өөрсдөх нь борлуулалтын албан нь бол нэлээд одоо өндөр бэлтгэгдсэн сургагдсан. А зуучлалын нэг давуу тал гэх юм бол тухайн борлуулалтын албан өөрөө борлуулж байгаа үйл хөдлөнгийг л одоо тухайн хүнд зарах гол үүрэгтэй тий. А зуучлагч ямар үүрэгтэй гэхээр тэр төслүүдийн чинь бүгдийг нь ингээд судлаад хөндлөнгийн үдер танд одоо гуравдагч ямар нэгэн нөгөө юу нөлөөлөл байхгүйгээр танд яг хамгийн сайн аль нь тохирох вэ гэдгийг л гаргаж ирэх. Тэгэхээр ер нь бол гадны зах зээл ялангуяа зуучлалаар дамжсан нь маш зөв. Тэр хүмүүс яг ингээд танд хамгийн сайн тохирохыг нэ. А борлуулалт албаны хүмүүс л тий. Зөвхөн төслийг танд яаж хэрэгтэй мэт одоо тэнийг ятгах шийдвэр гаргаж чадах уу гэдэг дээр л ажиллаа шүү дээ. Одоо манайд яг ингээд гадны зах зээл рүү борлуулалт хийдэг, зуучлал хийдэг агент реалтрууд хэрэг байдаг вэ? А ер нь бол нэрсээр байгаа. Одоо манай Монголын яг реалтор агентууд чинь айгүй өндөр түвшинд ер нь бэлтгэгдээ л яваад байгаа. Одоо Канадад өнгөрсөн жил хийсэн манай бас нэг офисын агент байгаа. За Дубай руу ингээд 2-3 гүлгээ гарсан.
За өөр ингээд бид нар яг гүйлгээ миний хувьд яг гүйлгээ гаргаж ирсэн яг Америкт төлөнг туристлэх гэж байгаа хүмүүс бол одоо тухайн яг бүх тэр дүүрэг тэр community neighborhood тэ тэр үйлдэл хөрөнгөгийн одоо татвар матар гэл бүх мэдээллийг ингээд ер нь бол одоо анхан шатны байдлаар ингээд зөвлөгөө өгөх юм одоо туршлагатай болсон гэх юм уу. Жишээ нь би ингээд одоо байгаас үйл хөдлөл хөрөнгө худалдаж авлаа, авахар боллог хизээлэр худалдаж авах боломжтой. Надад ямар нэг одоо банкны аккаунт байхгүй, зээлийн түүх байхгүй, бүх санхүү маань Монголд ингээд Монгол банкар дамждаг байгаа тохиолдолд ямар гаргалгаа байдаг вэ? А нөгөө барилгын компаниуд нь одоо шинээр яг ашиглалтанд орж байгаа төсөл хам бол барилгын компаниуд нь өөрсдөө угаасаа нөгөө төлбөрийн график гаргаад өгчдөг. А манай дээр тий манай дээр одоо нэг хүн нөө захиалга өгсөн байраа зарлах гэдэг бод тэгэд холбогцсахгүй тэнгүүд бас яг ингээд очоод нөгөө борлуулалт талднаас нь авцсан тэгээ яг нөгөө сарынхаа төлбөрийн одоо юу гэдэг гэрээний нөхцөл зэргийг сайн ойлгоогүй ингээд л хэрэг захиалаад авцсан тэнгүүд эргээд ямар байдал үүсч байгаа гэхээр нөгөө төлбөрийнх одоо 30% нь хүрээгүй тэнгүүд ингээд дамжуулаад зарчлахгүй. А дээрэсэнд нөгөө нэг төлбөрийнхөө одоо гэрээний үргийг биелүүлээгүй учраас баг нэг гэрээний цуслахдах хэмжээнд төрсэн нөгөө нэг хороо сурчлах хэлбэрэл ихний нэг хоёр төлбөрөө ингээд буцааж авчихдаггүй хэмжээнд очсон. Тэнгүүт яаж ийнэ гэхээр одоо тэгж зээлэр одоо барилгын компаниас нь хувь эзэнгэр гэсэн үг шэдэрч ингээд тий одоо ингээд авах бол авж байгаа гэсэн үг. А эргээд яг өөрийнхөө сар болгоны төлбөрийн одоо төлбөр төлөх үнийн дүн хэмжээ өөрөө болцоо. А тэгээ дээрэс нь хэрэв би энийг биелүүлж чадахгүй бол би одоо эргээд ямар эрсдэлт орох вэ зэрэг бол маш сайн харах хэрэгтэй. Урьдчилан захиалгын гэрээ хийхдээ хамгийн багадаа 30% төсөн бижиж дараагийнхаа үнэ рүү шилжүүлэх боломжтой болдог гэсэн үг. Яг нэг төсөл дээр бол хэд хэдэн төсөл дээр тийм зүйл ажиллагдсан. А яг төсөл төслөөсөө хамаараа нөгөө компаниас хамаараад л өөр хөрөнгө оруулалтаараа дамжуулаад одоо үйл хөдлөлтний салбарт чинь маш их мөнгө хэрэгэлддэг юм салбар. Энэнгээр бид нар гаднаас маш их одоо хөрөнгө оруулалтдах боломжтой, улстай эргүүлдүүлэх боломжтой тий. Ажлын байр бий болох гэх мэт шл маш олон юм эдийн засгийн үр өгөөж хахад тэр гадны хөрөнгө оруулалтыг бид нар ингээд айгүй хаагаад байдаг нэг буруу. Тэр ч ерөөсөө яг хөрөнгө оруулагчтай ямар гэрээ их үе ямар нөхцөл тохирох уу гэдг нь л асуудал болохоос ш хөрөнгө оруулалтыг ингээд юм үзе ядсан, буруушаасан ийм сэтгэхүйтэй байгаа нь айгүй асуудалтай санагдаж байгаа хгүй. Яг манай Монголд одоо их тийм мэрэгжлийн гадны зах зээл дээр судалдаа амлалт хийх боломжтой, тэрэн дээр зуучлал дээр ажиллаж өгөх боломжтой агент риэлторууд хэр бэлтгэгддэм бол манай Монгол агент риэлторууд ч аюу сайн бэлтгэгдэж байгаа шүү дээ. Тэгээд одоо сүүлийн ялангуяа за одоо нөлөөлөл хөрөнгө удирдлагын ахт айм орж ирлээ. За дээрэс нь гадны одоо 3 4 те франчайзууд орж ирлээ. Энэ бүхэн чинь яг нөгөө гадныхаа системээр одоо өндөр стандартын түвшинд агентууд ингээд бэлтгээл яваад байгаа олон жилийн хугацаанд тий. За, актем дээр гэхдээ л одоо яг Америкийн зах зээлийг одоо зах зээлийн стандартын сургалт болох худалдаагч талыг төлөөлөн ажиллах, худалдаа авагч талыг төлөөлөн ажиллах гэд энэ хоёр сургалт бол ордог. Тэгэхээр энэ дээр бол одоо Америкт ах бүх одоо ерөнхийдөө зах зээлийн процесс нь яаж явагдах, хуулийн яадын гэдгийг бол анх шат мэдээлэл бүгдийг өгчдөг. Энэ сургалт бол одоо нийтдээ ингээ 5 удаа орсон байгаа, бараг 200-аад хүн төгссөн байгаа. За дээрэс нь CIPS гэдэг нэг олон улсын бусад улсуудын үйл хөрөнгийн одоо процесс тий хууль гэх мэтчлэн судалдаг сургалт одоо 4-р удаагаа орж ийн. Энд дээр бас нэг 200-аад хүн төгссөн байгаа. Тэр ерөнхийдөө нийлээ за 300-аас 400 агент бол яг олон улсын зах зээл дээр ажиллахад одоо танд бол анхан шатны мэдээллийг өгчих юм бүрэн боломжтой чадамжтай. За дээрэс нь цаашаага найдвартай агенттай таныг холбож зуучлаж өгөх тий. Ийм одоо бүрэн боломжтой одоо мэрэгчлэнүүд бол ана Монгол зөндөө байгаа. Одоо ингэж Монгол агент риэлторууд гадны агент риэлторуудын хооронд энэ нөө community-г сайжруулах тийм арга хэмжээ ивэнтүүд хэрэгсгэн байгуулагдсан бол та хэд ер нь хэрэг идэвхтэй хамрагдах боломжтой байдаг вэ? Оо, арга хэмжээ бол маш их зөвхөн байгуулагддаг. За жилдээ за Remaxter гэдэг яг жишээ авахд жил болгон нөгөө R4 гэдэг Las Vegas талдаг 2 сард 3 сард талдаг арга хэмжээ өгдөг. Тэн дээр олонгуудаа одоо дэлхийн бүх улсуудын Remax агентууд ирдэг. Тэн дээр тэгээ сүүлийн бараг 4 жил ер нь нийтдээ нэг 4-5 удаа явсан. Тэгээ сүүлд ингээл очиход ахаар нэг хүмүүсээ бүр ингээд таньдаг болчтой тий. Хэвчээ чинь нэг уулс олгонд таньдаг агенттай гэдэг шиг яг тийм болчтой. За дээрэс нь банай нөө реалтрийн бас конвеншн болдог 11 сард хэвчлэн Калифорнид болоод байдаг. Тэн дээр алан бас яг нэг одоо компани харгалцахгүй, франчайз харгалцахгүй бүх зүгээр реалтер гишүүнчлэлтэй хүмүүс ингээд нэгдэж бас одоо тэнд бас ингээд туурч хаалдаг. Тэн дээр бол бас л нэг стэж ингээ франчайз харгалцахгүй ингээд бүх одоо агент риэлторуудтай албагт боломжтой байдаг. За Remax дээрээс нөгөө Ази номхон талын одоо чулуу улс тгээ болдог.
А тэр одоо нэг 7 дахутаага зохиогдчихээн. Тэрний би хамгийн анх Сингапур тасан дээр очиж исэн. Одоо энэ жил Балид болно. А тэн дээр бас очин. Тэн дээр яг нөгөө Азийн, Ази намхан далайн бүсийн улс орнуудын одоо агентуд хоорондоо нэтворк үүсгэдэг. Тэн дээр бол Аз нь бас арай илүү жоохон тотно болдог гэх юм уу. Яа тэгэхээр бид нар ч хоорондоо бас нөгөө хөрөнгө оруулалтын юмнууд арай илүү орхон байдаг тий. Нэг твдээ байгаа учраас тэгээд Азаас бас тий. Итаас, Сингапураас, Монголдас хөрөнгө оруулах сонирхолтой маш олон хүмүүс идэг учраас иймэрхүү арга хэмжээнүүд л нэлээх болдог. Эндээр одоо маш идэвхтэй манай монголчууд бол оролцдог жилээс жилд.